Даг далантай, бяруу өлчмтэй, сар шинтэн сайхан шилж байгаа зон олныхон өмнө Монгол улсын боловсрол соёлын шинжилгээ ухааны яамны урилгаар морилон ирсэн Монгол туурхтны ахын дүүсийн төлөөлөлийг өрж байгаадан баяр тавина. Үнэхээр Монгол хэл, уг саа гарал, түүх соёл нэгтэй халимаг, туваа, бүрээд зон олны маань уран бүтээлчдийн төлөөллийг та бүхнийхээ өмнө тайзнаан хүндэтгэлтэйгээр өрж байна. Эгэг хүнэг мэндэсүүлээ эргэм хөндөлөг төрөлдөр. Сайн байна уу Улаанбаатар? Цагаан сарын мен хүргэе. Эсэрсэн сүсэн, сасэрсэн махан бэрлээ, цагаан сэлбэтэй, цагаан замтай, сайн сэхэн ярээ. Байгал далайн эрьехэ, Бурят Монголы зүгхө та бүгінөнд халуун амар мінді хүргөт саған харар сағалғын әргіржі амаршылығы ұтын аты ұдан жарғылты байырты байысылынты бұрқынты хуқытны болтығы. Ерөөл сайхан бүрішіген білгін үлерлің хаврын тіргүн сарын саршынын төмін олнихон сетігдің жарғылдығы айзғудуғар мидах Монгол туурхтан ахан дүүсийн төлөөллийг үзэгч тэмнийхэн өмнө үрж байгаадан баяртай байна. Yeah.
өөштэй. Обаяш аналма